Багшаа наад. За. За, дунд ангид орсон шүү дээ, одоо мэдж байгаа биз? Дунд ангид орсон сэтгэгдэл ямар байна? Юу нь гоё байгаа? Юу нь гоё? Сэтгэгдэл гоё байна. За. За, чи аваад нэг нэгийг тараач. За, тэгээд за одоо ингэ шүү. Одоо хараарай. Бүгдээрээ хараа. Ямар заримаг авахыг ерөөсөө тэгэж голж хэлэхгүй хүүхдүүд ээ. Хүн дайлж байгаа учраас яах нь вэ? Баярлалаа. Баярлсан сэтгэлээр л гоё талархаад идэнэ. Тэр яагаад аялгуу дээр хамгийн түрүүнд очиж байгаа? Энэ чинээс энэ талаас нь зүгээр л тараагаад яв. Өөрөө тараагаад яв. Санаандгүй байдлаар. За, хэн сэтгэгдлээсээ ярих уу? 6 дугаар ангид орсон сэтгэгдлээсээ хэн ярих уу? Хэн ярих уу? За. Сэтгэгдэл бол аягүй гоё яг яг дунд ангид орж байгаа, бага анги ингээд төгсөж байгаа. Тэгэхээр сэтгэгдэл бол аймар гоё юм. Тэгээ бас ингээд багш энэ анги сургууль дотор ингээд таньдаг багш нар олон байдаг болохоор аймар гоё юм. Яг нэг жил ингээд нэг хичээл компьютер хичээл дээр хамт орж ирсэн болохоор таньдаг багштайгаа, мэддэг багштайгаа нэг ангид орно гэхээр гоё юм. За. За, за. Яг ингээд би сургуульд орохдоо аймар сандарч байсан. Аха. Тэгээ 6 дугаар ангийн багш ямар багш бол ингээд гайхаж байсан. Би ер нь бараг орохын гол удаагүй дээ. Тийм үү. Тэгсэн чинь ямар вэ? Тэгээд л таньдаг багш. За, одоо сандарч гин үү? Одоо гайгүй. Гайгүй байна уу? За. За. Анар. Дунд анги болохоор илүү их хариуцлага хүлээж авдаг. Тэгээд илүү их мэдлэгтэй болох хэрэгтэй юм тийм. Тэгээд За. За, Зармаг амттай байна уу? Баярлалаа багшаа. За. Та гоё цэцгээ гоё хадгалаарай заа юу хүүхдүүд ээ. За, өөр сэтгэгдлээсээ хэн хуваалцах уу? Одоо тэгээд дунд анги одоо тэгээд маргаашнаас эхлээд хичээл орно шээ. Тэгэхээр одоо за өөр сэтгэгдлээсээ хуваалцах хүүхдээ нөө? За, хэн Гантуяа хуваалцах юм уу? Аа, Гантуяа биш юм. Хэн? Аа, яаж суудлаа сонгоод тийчээ суусан билээ? Юу ашигласан? Гэнэт үе. Юу ашигласан? Гэнэт үе тэгээ би босох хэрэггүй байсан. Яг бол яг эндээ суусан. Тэгсэн үү? Аа, хэн нэгэн суудлын хуваарьт оролцсон билүү? Гадны хүчин зүйл суудлын хуваарьт нөлөөлсөн билүү? Ямар хүчин зүйл нөлөөлсөн? Нэрийг ингээд сонин мэдсэн байсан. Аа, хувь тавилангаараа яасан тий? Тэгээ багшаа нэг онгойлгоод өгөөч. Багш онгойлгож чадахгүй бол багшаа онгойлгох уу гэдэг. Үй, үй, энэ хоёрыг бичээч. Багшаа би өөр юм. За. Би зовж. Манай шинээр ирсэн сэтгэл ямар байна? Дажгүй гоё байна уу? Дасан зохицохоор юм шиг байна уу? Окей. За, манай гоо дээр. I like байна уу? Ангид ер нь дасан зохицох аймар амархан, нөгөө өмнөх ангийнхантайгаа яг адилхан зэрэг бас яг адилхан ааштай. Тийм үү. Эрдмээ сайн тусалж өгөөрэй найздаа за. Аа, тусалж өгөөрэй. За, та нарт өгсөн энэ гоё цэцэг нь ангид юм уу? Гадаа хогон дээр юм уу? Явж байвал багш нь яах вэ? Гомдоно. Идчихсэн зайрмагных нь гялгар уут нь энд тэнд хаягдсан байвал багш нь яах вэ? Хүн ингээд те гоё дайлж яхаар нь баярлаа гэдэг арынх нь гоё юмыг дандаа яах нь цэвэрхэн байлгана тийм ээ хүүхдүүд ээ. За.